Найзаа, би анхныхаа хайртайгаа учирчих шиг боллоо. Ой, яа танилцсан юм? Би автобусанд явж байлаа. Тэр маань бас над чигээр л явж байсан. Гадаа анхны бороо ай ай. Тэгэл би халаасандаа гараа хийтэл түүний гартай хөтлөлцсөн. Хоёр эхнэртэй болох хууль батлагдчихвал нээрээ маш сайхан даа тий. А би ч эсэргүүцэж байгаа. Чи юу? Яг тэр чи эсэргүүцдэг. Одоо хоёрхан байхдаа ч яах вэ? Дулмаа, цэцгээ, гэрлээ, навчаа ингээл авч суух хүн зөндөө байж тээ цаагуур чинь. Хоёр тогооч уулзлаа. Мэндамор. Нэх мэнд ус мэдсэн хэн бэ чи яахлах тогооч уу? Тогооч ёсоор мэндлээ штэ хамаа. Яасан маа шүрээд. Тавлаад байна уу? Тавглуулах гээд байна уу? Хаагуур юу хийж яваад аль халиар орж ирсэн урилгагүй тогооч бай та. Тогооч худагч барина, угаалт цэвэрдэнэ. Гэхдээ та тэгээ хэзээд нь удаг барьж мандаад хэдийд нь угаалт ургааж гандав те. Нүдэнд харагдаад сэтгэл хоногштол нэг сайхан халаач хамаа. Бүх хоолыг зэрэг хийхээс бусдыг үзэж хуруугаа тасдахаас бусдаар зовлоо доо. Юу яриулмаар байна хамаа. Бүх хоолыг зэрэг хийхээс бусдыг үзлээ юу? Мянган хүний хоол хийж үзээ юу чи? Пээжний дууд анхны сиренээс өөр аниргүй галт үүрийн 4 цагаас шөнийн 2 цаг болтол хоол хийж үзээ юу чи? Чанж итгэнэ молоо чинь.